Монгол улсын засгийн газраас 2020 оны 5 сарын 14 өдрийн өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хилцгэсэх асуудлыг 2020 оны 5 сарын 15-ны өдрийн улсын хурлын нэгдсэн хуралдаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын оронд шилжүүлсэн. Тус байнгын ороо тогтоолын төслийн анхны хилцүүлгийг 2020 оны 5 сарын 5-р сарын 15-ны хуралдаанаар хийлээ. Байнгын орооны хилцүүлгийн явцад тогтоолын төслийн талаар гишүүдээс зарчмын дөрөвтэй санал гараагүй бөгөөд төслийг анхны хилцүүлгээр баталгаажуулах гормийн саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал зөвлөлтийг хилцэн тогтоолын төслийг бас зөвхийг баталж өгөхийг хүсье. Анхааралтай байсанд баярлалаа. За, Ганбатар гишүүнд баярлалаа. Одоо